За сайн байцгаана уу? Өнөөдөр захиалсан нэг бараа ирлээ. Ямар бараа вэ гэхээр Tiger 1. Яг л бодитоор яг харагдчихлээ. Одоо асаацгаая. За харцгаая. Энэний давуу тал нь толгой бүтэн эргэн, уудын холбоотоор шилсэн, урагшаа, доошоо явдаг, хошуун доошоо дээшээ. Одоо ингэж харах юм бол яг л Tiger-тэй адилхан харагддаг байгаа. Түүнээс гадна бүх тал руугаа эргэж наашаа ирж мэрж байгаа нь бол болохоор яг л бодит Tiger-тэй адилхан харагддаг. Тэр шүсдэг болбот болбот нь яг харагддаг юм билээ шүү.